10-ийн сууны 3 сарын 11-ний өдөр гоц гараад байгаа юм чинь. Одоо 2:30 гээд төрсөн. Тааш одоо 3:15 болж байна. Ирсэн. Тэгээ амгаа уран гоёр хүлээгээд байж байна. Өтөр ирж байна. Ah, ini.
자. 진이 린트 좀 끊어. 들어가. 진짜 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 The look in your eyes, or is it this dancing juice? Who cares, baby? I think